27-гийн хараалд өртсөн мөнхийн залуу одууд. 27-нуудын клубын хараал нь алдар нэртэй хэсэг бүлэг хөгжимчдөд тохиолдсон золгүй явдал юм. 27-гийн хараал гэгддэг энэ үзэгдлийг хөгжим судлаач, сонирхогчид болон сэтгэл зүйчид олон янзаар тайлбарладаг. Тэд урлагт өөр өөрсдийн тод мөрөө үлдээсэн ч бүгд 27 наснда мөнх усыг үзүүлсэн байдаг. Гэвч идэр залуудаа ихийг бүтээж олонд алдаршсан хөгжимчин дуучид чухам яагаад энэ л насандаа хорвоогоо соддгийн учрыг хинч тайлж чадаагүй байна. Брайан Джонс Английн алдарт The Rolling Stones хамтлагийг үүсгэн байгуулагчдын нэг. Хамтлагийн гитарчин аман хуурч Брайан Джонс хамтлагийнхаа хөгжмийг найруулахад анхаарахаас гадна менежерээр нь ажиллаж байв. Түүний үндэслэсэн хамтлаг Beatles-ийн гол өрсөлдөгч болж дэлхийн хөгжмийн ертөнцид хамгийн алдартай хамтлаг болж чадсан юм. Харамсалтай нь Джонс энэ бүхнийг зах зугаас нь амсаад л өнгөрсөн. Золгүй үхэл нь Брайан Джонсыг 27-нуудын клубын анхны гишүүн болгосон юм. Түүний авьяас бэлгийг одоо ч бишрэн ярилцдаг. Тэрээр хамтлагтаа утсан гитар, орган, төгөлдөр хуур, флейт, аман хуур болон бусад үндэсний хөгжмүүдээр хөгжимддөг сод авьяастай байжээ. Гэхдээ алдар нэрийг даах сэтгэлийн тэнхээ байгаагүй юм. Аялан тоглолт, алдар нэр, мөнгө, эсрэг хүүснүүдийн өдөөн хатгалт эцэст нь түүнийг хар тамхинд оруулсан билээ. Харин Эндрю Олдхэм хамтлагийн шинэ менежер, Мик Тайлер шинэ гоцлол гитарч нар сонгогдоход Брайан хамтлагийнхнаасаа хүндэрч хар тамхи архинд гүн нэвчжээ. 1969 оны 7 дугаар сарын 3-ны шөнө дунд түүнийг Английн Хартфилд хот дахь гэрийнхээ усан санд жив жамаа алдсан байхад нь олсон байна. Шүүх эмнэлгийн задлан шинжилгээний дүгнэлтэд түүнийг мансууруулах бодис архи хэтрүүлэн хэрэглэснээс болж нас орсон гэсэн ч үүнд нь эргэлздэг хүн өнөөч олон. 2005 онд үзэгчдийн хүртээл болсон Stoned кинонд Брайан Джонсыг Фрэнк Торогуд хэмээх хүнд алагдсан гэжээ. Залуу гитарчин Торогудад өртөө байсан гэгддэгч энэ сурхал батлагдаагүй юм. Janis Joplin ганцхан цомог гаргаад л од болсон бөгөөд тэрээр 4 цомог гаргаад л алдар хүндийн оргилд гарч бас ертөнцийн мөнх усыг үзүүлэх хувьтай байжээ. Түүний дуу хоолойг сонссон ямар ч хүний сэтгэл хөдлөдөг гэдэг. Уран бүтээлээ эд туйрож явахдаа рок н ролл, сүүл рокийн хатан хаа хэмээн өргөмжлөгдсөн Janis мансууруулах бодис олон жил хэрэгэлсэн. Өдөр тутмын амьдрал нь хар тамхинаас бүрэн хараат нэгэн байв. Тэрбээр нас орохоосаа хэдэн сарын өмнө хар тамхи хяналтгүйгээр хэрэглэх болж мансууруулах бодисонд өдөрт $200 зарцуулдаг байсан гэдэг. 1970 оны 10 дугаар сарын 4-нд тэрбээр Sunset дуу бичлэгийн студидээ ирсэнгүй. Janis Joplin-ийн менежер John Cook 1970 оны 10 дугаар сарын 4-нд дуучны цогцыг студийнхээ ойролцоох зочид буудлынхан өрөөнөөс олжээ. Түүнийг Лос Анжелесын мотор зочид буудлын 105 тоодод байгааг илрүүлсэн бөгөөд тусгай үйлчилгээнийхнийг дуудулж хаалгыг нь эвдүүлж ороход дуучин богино өмдтэйгөө 2 орны дунд хэвтэж байсан гэдэг. Түүний уруул дээр цус байсан бөгөөд хамар нь гэмтсэн байсан аж. Харин тас атгсан гараас нь $4.50 гарч иржээ. Түүнийг хар тамхи үхэл түргэсэн бүгдэд тодорхой байсан бөгөөд тэрээр мөн л 27 настай байжээ. Jimi Hendrix Дэлхийн бүх цаг үеийн хамгийн шилдэг гитарчин гэсэн хэрэгмийг хинч түүнтэй булаацалдаж зүрхлээгүй байна. Цахилгаан гитарын нөөц бололцоог шавхаж шин дуугаралтыг Jimi Hendrix анх гаргаж ирсэн гэдэг. Хөгжмийн ертөнцийн хамгийн гайхамшигтай цахилгаан гитарчны нэгээр түүхэнд үлдсэн Hendrix-ийн үхэл нь хүртэл онцгой байв. Рокийн түүхэнд арилшгүй мөр үлдээсэн домогт гитарчин 1970 онд хэний ч хүсэмгүй харамсалтай үхлээр хорвоог орхисон бөгөөд албан ёсны намтарт нь бөөлж өстө хагсан гэж бичсэн байдаг. Түүний үхлийн шалтгааныг нойрны эмийг хэтрүүлэн хэрэглэснээс дотор эрхтнэрээ бөөлжиж нас орсон гэж дүгнжээ. Гэхдээ залуугаараа хорвоог орхисон алдартнуудыг дайрдаг дуйлан шууган түүнийг өөд болсныхан дараа ч тойроогүй юм. 2009 онд хэвлэгдсэн нэгэн номонд түүнийг менежерийнхээ гарт алагдсан гэжээ. Хөгжим судлаач Джеймс Райтийн бичсэн ил номд менежер Майк Джеффри Хендрикстэй байгуулсан гэрээгээ хугацаанаас нь өмнө дуусгахын тулд хөгжимчнийг хөнөөсөн гэсэн байна. Гэвч энэ таамаг батлагдаагүй билээ. Түүнийг 27-гийн клубын 2 дахь гишүүн гэж тооцдог байна. Jim Morrison
Dead Doors хамтлагийн дуучин үг зохиогч Jim Morrison-ыг рок хөгжмийн анхны жинхэнэ найрагч гэдэг. Рок хөгжмийн түүхэнд тодорсон шилдэг дуучдын нэг түүнийг Rolling Stone сэтгүүл бүх цаг үеийн түүхэндх шилдэг 100 дуучны нэгээр нэрлсэн байдаг. Тайзан дээр цээжээрээр сүлэг зохиодог байснараа фэнүүдтэй танигдсан түүнийг 1971 оны 7 дугаар сарын 3-нд Парис дахь гэрийнхээ угаалгын өрөөнд амьсгал хураасан байхад нь олжээ. Түүний үхлийн шалтгааныг наривчлан тогтоохоор задлан шинжилгээ явагдаагүй бөгөөд эмчнэр дуучны зүрх генетл зогссон гэж дүгнсэн юм. Ийхүү тэр харамсалтайгаар мөн л 27-нуудын клубын гишүүн болсон юм. Харин найз нөхөд болон ойрын танилуд нь түүнийг хар тамхи хэтрүүлснээс юм уу? Эсвэл багаас нь шаналгаж байсан бактериа өвчнөөс болж хорвоог орхисон гэж таамагладаг юм. Хувь заяаны тоглоомоорч гэхүү түүний үхэл Джонсныхоос яг 1 жилийн дараа тохиосон юм. Курт Кобейн Америкийн нэгдсэн улсын гранж рок хамтлаг Nirvana-гийн ахлагч дуучин Курт Кобейн хар тамхинаас хэд нөлөөт болсноо сэтгэл санааны гүн хямралтай тэмцэж байгаагаа олон нийтээс нууж байсангүй. Амьд хөгжмийн түүхэнд нэрээ мөнхөлсөн домогт дуучин Курт Кобейн дарамт дуйлянтай амьдралаа өөрөө төгсгсөн бөгөөд 1994 оны 4-р сарын 5-нд Кобейны сууцанд хамгаалалтын төхөөрөмж суйрлуулах гэж очсон цахилгаанчин дуучны цогцыг олжээ. Тэрбээр өөрийгөө будаж амиа хорлсон байв. Түүний хөрсөн биеийн хажууд гарбуу олдсон түүний үхлийн шалтгааныг амиа хорлолт гэж дүгнэхэд хүргэсэн юм. Гэхдээ Куртийн эхнэр дуучин Кортни Лав дуучныг бусдын гарт амиа алдсан гэдэг. Гэхдээ энэ нь одоо хүртэл баттай баримт биш хэвээр байгаа юм. Тэр мөн л 27 настай байжээ. Amy Winehouse Тэрээр 1983 оны 9-р сарын 14-нд мэндэлсэн бөгөөд хар багаасаа дуулах чин хүсэлтэй нэгэн байсан гэдэг. Amy Winehouse өөрийн анхны дуугаа ердөө 14 настай байхдаа бичиж байсан билээ. Гэвч тэрээр өсвөр насны балчир охин байхаасаа л хар тамхинд донтож улмаар сургуулаасаа хүртэл хөөгдсөн юм. Нэгэнт сургууль соёлгүй болсон бүсгүй ажил хийхийн хажуугаар жаз хамтлагт дуулах болжээ. 2008 онд Amy Winehouse нэр хүндтэй Грэмми шагналын 5 төрөлд ялагчаар тодорч байсан юм. Тэгэхэд тэрээр шилдэг шин дуучин төрөлд шагнал хүртэж, Rehab single нь оны шилдэг бичлэг болон шилдэг дуугаар шалгарсан юм. Нөхрөөсөө салсан дээрээс нь цогтууруулах ундаагүйгээр байж чадахгүй болсон бүсгүүд ганц дуу хөгжим шүтэн бишрэгчт нь л үлдсэн аж. Тоглолт бүртээ согтууруулах ундаа хэрэглэж үзэгч сонсогчдтойгоо согтуу уулзаж явсаар тэр хэцүүхэн байдалд оров. Өөрийгөө ч хянаж чадахгүй болсон бүсгүй 2011 оноос эмчилгээнд хамрагдаж эхэлсэн юм. Эмчилгээнд явснаас хойш түүний амьдрал ерөнхийдөө хэвийн байдалд орж эхэлсэн ч харамсалтай нь удаан үргэлжилсэнгүй. Согтууруулах ундаа мансууруулах бодисонд донтож, дуйлан шуугааны бай болж, алдар хүндийн оргилд гармагцаа сүүдэрт нь төөрч эхэлсэн Amy Winehouse 2011 оны 7 сарын 23-нд хар тамхи согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэглэсний улмаас Лондон дахь гэртээ таалал төгсөж, олон мянган шүтэн бишрэгчтэй харуулсал гунигт унагсан юм. Хэдийгээр ердөө 27 наснда хорвоог орхисон боловч түүний гайхалтай уран бүтээлүүд өдгөөч бидний сэтгэлд эгшиглэж аманд аялагдаж явдаг. Түүнийг нас барсныхан дараахан дуучин бүсгүйн ахархан боловч гайхалтай амьдралынхан түүхээр баримтат киног бүтээж гэгээн дурсгалыг нь хүндэтгсэн бөгөөд тус бүтээл нь Оскарын шагнал хүртэж байсан юм. Британийн орчин цагийн хөгжмийн түүхэндх хамгийн алдартай залуу оддын нэг байсан түүнийг 27-нуудын шинэ гишүүнээр мөнхөлсөн байна. Үнэмшилгээ хідээж нэгэн таамаглалыг хөгжим сонирхогчид хийсэн байдаг. Дуучин бүсгүй хөгжмийн ертөнцид сод авьяаснууд багтдаг 27-нуудын клубт орж мөнхийн залуугаараа үлдэхийн тулд ингэсэн байж магадгүй гэж тэд үзжээ. Мөн 27-гийн хараалд бүх цаг үеийн шилдэг 100 гитарчны нэг Роберт Джонсон, Бразилийн нэрт төгөлдөр хуурч Александр Леви зэрэг олон алдардан өртжээ.